Сануу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За их нүүдэл систем дээр шалгалтын сангийн зааврын дэвшлэгийг хүргэж байна. За дээр харагдж байгаа цэснүүдээс миний сан цэсний шалгалтын сан гэсэн цэс рүү дарж орно. За тэгвэл та бүхэнд шалгалт үүсгэх гэсэн төвчлөөр харагдана. За шалгалт үүсгэх гэдэг төвчлөр дээр дарангууд үндсэн 4 цэснээс бүрдсэн систем талбар нэгдэнэ. За эхний талбар дээр үндсэн мэдээлэл буюу аль ангид ямар хичээллээр шалгалт авах гэж байгаа вэ? Дээрэс нь юуны шалгалт авах гэж байгаа вэ гэдэг мэдээллийг энд харуулж өгнө. За би энэ явцын шалгалт явуулчихъя. За энэ дээр болохоор төрлөө оруулаад өгнө. За энэ дээр тайлбар дээр нь тийм ээ. Хугацаанд орж ирээ гэдэг ч юм уу. За энэ дээр юу гэсэн ч болно. Заавар зөвлөмж тайлбар. Эсвэл энэ шалгалтыг одоо ийм учраас авч байгаа шалгалтууд байгаамаа гэдэг ч юм уу. Нэг тиймэрхүү байдлаар тайлбар зөвлөгөөгөө энд бичнэ. За гүйцэтгэх хугацаад эсэх гэдэг дээр болохоор мэдээж боломжтой тохиолдлыг хугацаа тавьж өгнө. За ихэнх өгснөр болохоор 40 минутаар хугацаа тавьж өгдөг учраас би 40 минутаар хугацаа тавиад өгье. За тэгээд эндээс тухайн багш даалгавруудаа зөв хадна шалгалт дуусны дараагаар юу хариултаа харуулах уу, бодолтоо харуулах уу гэдгээ эндээсээ чеклж өгдөг. За тэгээд мөн адилхан бас шинжилгээ оруулсан бол шинжилгээгээ харуулах уугүй гэдгээ бас шийдвэрлэж эндээсээ сонгож өгдөг гэсэн. За үндсэн мэдээлэл бүглөөд дуусны дараагаар хадгалах төвчлөөр дарснаар дараагийн цэс рүү шилжих боломжтой болдог. За энэ дээр тест бүртгэлтэй байна гэдээ гараад ирсэн байна. За энэ шалгалтын нэрээ бид нэр өөрчилж өгөх шаардлагатай болсон гэсэн үг. За энэ дээр тэгвэл туршилтын явцын шалгалтаа гэж би биччихье. За бусад мэдээллүүд нь өөрчлөгдөх шаардлагагүй учраас шууд хадгалах төвчлөөрөө даръя. За хадгалах төвчлөөр дарангууд шууд асуулт сонгодог хэсэг рүү орж ирдэг. Асуулт оруулдаг хэсэг рүү орж ирдэг. За асуулт гэсэн цэс рүү шинжлээд ороод та бүхэн энэ дээрээ асуулт нэмэхээрээ дараа даалгавар бүртгэж оруулж болно. Хэрвээ энд даалгавар та бүртгэж оруулвал даалгаврын санд хадгалагдахгүй. Зөвхөн тухайн шалгалтын дээр ажиглагдах даалгаврыг энэ асуулт гэдэг цэсэн дээр оруулж өгдөгөө. Асуулт нэмэх гэдэг дээр. За хэрвээ та бэлтжсэн даалгавруудаасаа буюу даалгаврын сангаас асуулт сонгож оруулна гэдэг юм бол асуулт сонгох гэсэн цэсэн дээрээс аль ангийн ямар хичээлийн ямар сэдвээр хэдэн даалгавар байгаа вэ гэдгээс түүж оруулж өгч болно. За жишээлх юм бол энэ хувь хүн ба нийгэм гэсэн сэдвээр 25 даалгавар байна гэж зааж байна. За би эндээс 5 даалгаврыг авъя гэх юм бол 5-нд тооруулаад нэмэх гэсэн төвчлөөр дарна. За энэ дээр болохоор нийт 25 ширхэг даалгавар байгаагаас системээс автоматар буюу шафлтаа дурын 5 даалгаврыг сонгож оруулж байна гэсэн үг. За хэрвээ та энэ дээр ямар даалгавар оруулж ирж вэ? Эндээс би аль даалгаврыг аваад аль даалгаврыг авахгүй вэ гэдэг тийм найруулга хийхин тулд энэ засах гэсэн энэ төвчлөөр дээр дарж өгнө. За засах төвчлөөр дээр дарангуул системээс автоматар чеклсэн даалгаврууд чектэй харагдана. За тэгээд та өөрийнхөө оруулах даалгавраа солиод сонгох боломжтой. За би энэ даалгаврыг оруулна, энийг оруулахгүй гэдэг ч юм уу. Иймэрхүү байдлаар тухайн даалгаврыг та хүснээрээ найруулад оруулаад ашиглаад явах бүрэн боломжтой. За би ингээ 25 даалгавраас би ингээ заримыг чеклийг аваад зарим нь ингээ чеклээд ингээ өөрчилчлөө. За тэгвэл буцаад би ингээ өөр 5 даалгавраар солилцлоо. За ингээ сонгосон бол шууд гараа авчин сонгосон 5 даалгавар нь эндээ үлдэнэ. Таны сонгосноор үлдэнэ гэсэн. За би энэ дээр 5 биш энэ дээр би 7 болгоод арай ондоо даалгавраас ахаад нэмээд авъя гэдэг зүйл. Би энэ дээр дахиад 2 даалгавар нэмж өгье. За жишээлбэл за би энэ даалгаврыг авна. За энэ даалгаврыг авна гэж 2 даалгавар нэмлээ. Энэ дээр нийт 25 даалгавраас 7-ыг сонгосон байна гэсэн мэдээлэл харагдана. За эндээс гарлаа таны сонгосон 7 даалгавар энэ дээр байна. За тэгээд би дахиад өөр даалгавраас өөр сэдвээс дахиад даалгавар холж оруулж ирээ гэхээр за би энэ дээр 24 даалгавар гэж би эндээс 8 даалгаврын бүр авъя. За ингээд гэх юм бол миний өмнө сонгосон 7 даалгавар дээр саяны оруулж ирсэн 8 даалгавартай нийлээд 15 даалгавар байна гэж харагдана. За би энэ 8 даалгавраасаа бас ахаад муу адилхан засахаар нь орж байгаад хүснээрээ сольж өөрчлөх боломжтой. За би эндээс энэ хоёрыг оруулахгүй, энэ хоёрыг хаснаа гэдэг бол хасчихъя.
За мөн адилхан энийг бас хаслаа, 3-ыг хаслаа. За ингээд 5 даалгавар үлдээт оруулаад авчий. За 24 даалгавраас 5-ыг авсан байна гэж байна. За ингээд гарангууд нийтдээ 12 даалгавар. За тэнгуут би ахаад ондоо даалгавраас 3 даалгавар оруулаад авчий. За энэ 3 даалгавартай юм чинь шууд эндээс би 3 даалгаврыг гурвуулан сонгоод авчина. Тиймгээд дарчин дарж харж харлалаа 3 даалгавар бүртгэлтэй 3 даалгавар гуруулаа сонгогдсон байна 3-аас 3. Ийм мэтлэнгээр тухайн даалгавар дээрх өөрийнхөө шалгалтын дээрх өөрийнхөө даалгавруудаас хүснээрээ ингээд сэдвийн сан даалгавруудаа гүйрлэж авч ашиглах боломжтой. Яг л блупринт бэлтгэдэгтэй адилхан өөрөө хүснээрээ хариулга хийх бүрэн боломжтой байна гэсэн. За ингээд даалгаврын асуултуудаа сонгоод дуусны дараагаар хадгалах товчлоор дагснаар таны шалгалтын материал үүсчихнэ гэсэн. За шалгалтын материалаа үүсгэсний тохиолдолд та шууд даалгаврын шалгалтын сан руугаа шууд буцаад гараад юм эсвэл өөр сан руу ороо авчиж болно. За ийм тохиолдолд таны шалгалт ингэж харагдана. За энийгээ та сурагчдад өгчих юм бол ийм байдалд харагдана. Ангид хаваарлаад өгчих юм бол. За ангид хуваарлаж өгсөний шалгалтыг чинь суралцагч гүйцэтгэх юм бол тийм ээ гүйцэтгсэн суралцсан баган дээр нь тоороод ирэх юм бол ийм байдалд харагдана. Ногоон хөлт харагдана гэсэн. За тэгвэл та өөрийнхөө саяны үүсгэсэн шалгалтаа хар нь орж иж ангид өгөх боломжтой гэсэн. За тэгээд тэрнээсээ өмнө та энэ тухайн өөрийнхөө оруулсан шалгалтаа туршлаар өөрөө ажиллах хүртэл бас боломжтой. Туршлаар ажиллахынгууд нь таны сонгогдсон асуултууд таны 15 даалгавар 15-лаа гэж харагдаа тэрийг хүснээрээ ингээд өөрөө туршлаар ажиллаж үзэх бүрэн боломжтой. За тэгээд тэрнийг ангид өгөхийн тулд засварлахаар дарж орлоо. Ангид өгөх гэсэн сонголтын дээр шууд очино. За ангид өгөх гэсэн сонголтын дээр очихлоор за энэ дээрээс эхлэх болон дуусах өгнөөгөө нарийн тохируулж өгнө. Та хэдийн өмнө гүйцэтгэх хугацаад эсэх гээд 40 минут гэж оруулсан хэдий ч тэр 40 минутаа яг эхлэх болон дуусах цагтаагаа энэ дээрээ бүр нарийн тохируулж өгнө гэсэн. За жишээлх юм бол би одоо огноо дээрээ тийм ээ би нэг маргааш авахар шалгалт болохоор тохируулъя. Цаг нь болохоор би хичээлийн цаг дээр буюу 10 цагаас авахар тохируулъя. За тэнгуут би энэ дээр мэдээж ойлгомжтой огноон дээр би нэг маргааш авахар болсон. Дээрээс нь цаг нь болохоор 10 гэдэг чинь 10 40 гэж дуусна гэсэн. За би энэ дээр 10 гэж оруулаад эндээсээ 40 минут гэж оруулж өгнө гэсэн. За таны тухайн авж байгаа шалгалтын сангаа та үнэлгээ нэг дээр үнэлгээнд оруулах уугүй гэдгээ эндээсээ бас сонгож өгөх боломжтой. Энэ дээр үнэлгээ нэгд оруулна гэж сонгочих юм бол таны сонгосон тэр шалгалт даалгаврууд үнэлгээ нэг дээр шууд хариулт хүүхдүүдийн бүгэлсэн гүйцэтгэлийн дүн үнэлгээнүүд шууд үнэлгээ нэг дээр шууд өргөднө гэсэн. Тэгээ аль нэгж дээр үнэлгээ нэг дээр бүртгэж оруулах гэдэг мэдээж ойлгомжтой эндээс сонгож өгнө. За тэгээд энэ дээр таны хичээл заадаг анги бүлгүүд тань дээр харагдана. За та сая шалгалтаа төлөв үндсэн мэдээлэл дээр бүгэлж оруулахдаа 7 дугаар анги дээр гээд оруулчихсан байгаа. Тэгтэл би энэ дээр 7 дугаар анги дээр бүртгэл байхгүй учраас энэ дээр үнэлгээтэй 7 дугаар ангиуд ерөөсөө огт харагдахгүй байгаамаа. За хэрвээ энэ дээр 7 дугаар ангиудаас нь бүртгэлтэй 7 дугаар анги харагдаж олдвол тэр ангиудаас аль ангиасаа сонгож авах вэ гэдгээ чеклж өгнө гэсэн үг. За би энэ оруулж харуулъя. За эндээсээ ингээд үнэлгээгээр нэгдээ оруулна. Сэдвээ сонгож өглөө. Эндээсээ би ангиа сонгож өгөх ёстой гэсэн. Тэгээд би хадгалах төвчлөөр дарснаар миний шалгалт ангид өгөгдсөн гэж харагдана гэсэн. За сая би чинь ангид өгдөггүй ч гэсэндээ ангид өгж байгаа гэж сонголтоор оруулсан байгаа учраас шууд ингэж ангид өгөх төвчлөөрийг ашигласан учраас ингэж гарч ирж байгаа шүү. За хэрвээ энэ дээрээ та ангитай өөрөө гэсэн заадаг ангитай болчих юм бол заадаг анги ахаад энэ дээрээ засгаар нь орж байгаа тохируулаад өгөх бүрэн боломжтой. За тэгээд ангид өгсөний дараагаар тухайн шалгалтыг таашаа хянаад явах бүрэн боломжтой. Хүүхдүүд шалгалтаа яг өгсөний дараагаар хяналт гэсэн зэснээс та тийм ээ нийт хэдэн хүүхдэд өгсөн, хэдэн хүүхд шалгалтыг эхлүүлсэн, хэдэн хүүхд шалгалтыг дуусгасан бэ гэдэг хяналтуудаа шалгалтын явцад хянаад явж явах бүрэн боломжтой. Шалгалтуудаа ингээ хянаж явахаас гадна таны өгсөн шалгалтыг ажилласан сурагчдын явц гүйцэтгэл дээрээс нь тайлан шинжилгээндийг бүгдийг багшаасаа харах боломжтой. За би энэ дээр гүйцэтгэл суралцагч 26 суралцагч гэж байна. За би энэ шалгалтыг хүүхдүүд гүйцэтгсэн учраас тухайн шалгалтын гүйцэтгэл болон тайлан шинжилгээг нь харъя.
За хамгийн түрүүнд оронгууд гүйцэтгэл хэсгийг нь харуулна. За гүйцэтгэл дээр хүүхдүүдийн хийж гүйцэтгэсэн хугацаа болон гүйцэтгэлийн хувь нь харагдах ёстой. За хэрвээ та тухайн хүүхдийг бүр дэлгэрэнгүй харъя гэдэг юм бол хүүхдийн нэр дээр дарж орно. Хүүхдийн нэр дээр дарж орохлоор тухайн хүүхд хэдгээр төвшөнд үнэлэгдсэн, хэдэн даалгавраас хэдийг нь зөв хариулсан, хэдийг нь буруу хариулсан гэх бүх мэдээллүүд дэлгэрэнгүй харагдана. Шалгалт гүйцэтгэсэн сурвалжлагч шалгалтын хугацаа дуусны дараагаар өөрийнхөө гүйцэтгэсэн шалгалтын дотроос яг энэ хэсгийг бас хардаг. За тэгээд эндээсээ хүүхдүүд маань өөрсдийнхөө яг аль даалгавар дээр алдсан, аль даалгавар дээр зөв хариулсан бэ гэдгийг харахаас гадна багш хүртэл тухайн сурвалжлагчийг аль даалгавар дээр яг юун дээр алдж байгаа гэдгийг бас хүртэл харах, хянах боломжтой. За энэ дээр багш маань зөв хариулт харуулна гэсэн сонголтыг сонгосон учраас энэ дээр хүүхдэд зөв хариулт харагдана. За энэ дээр хэрвээ зөв хариултыг харуулдаг хэсгийг нь чеклэггүй орхисон бол энэ харагдахгүйгээр шууд дараагийн даалгавар харагдаа явна гэсэн. За тухайн даалгавар болгон дээр багш тухайн даалгаврын бодолт буюу ажилварыг оруулсан тохиолдолд бодолт гэдэг цэцэн дээр дарахад тухайн даалгаврыг хэрхэн ажиллах ёстой байсан, ямар дүрм томьёо ашигласан бэ гэдэг тэр бодолт зааврууд нь харагдана. За хүүхэд маань яг өөрсдийнхөө оруулсан тэр шалгалтаа, гүйцэтгэсэн шалгалтаа зөвгөөд итгэж ажил багшийн хариуцаад зөрвөл бодол гэсэн хэсгээс нь яг өөртөө нь тулгаж хараад би яг энэ хэсэг дээр нь алдсан юм байна гэдэг тийм мэдээллүүдэд авах бүрэн боломжтой. За үүнээс гадна багш маань тайлан хэсгээс төрөл бүрийн тайлангууд авах боломжтой. За хамгийн эхлээд тайлан хэсэг дээр дарж харахад гүйцэтгэлийн тайланг шууд хэвлэж авах болон татаж авах боломжтойгоор танд бэлтгэж өгдөг системээс. За энэ дээр болохоор та нийт 2 ангиас нийлүүлээд авсан шалгалт харагдчихээн. За ингээд ангаар нь ялгадаад гүйцэтгэлийн хувь хүүхдүүдийн нэрстэйг ингээ харагдана. Энийгээ та хэвлэж авахаас гадна хүссэн өртгөлөөрөө татаж авах бас боломжтой. За тухайн гүйцэтгэлийг муу адилхан матриц хэлбэрээр нь бас хэвлэж авах бас бүрэн боломжтой. Хэвлэж болон татаж авах боломжтой. За багш нар маань хүүхдүүдтэй шалгалтаа бэлтгээд хүүхдүүдтэй аваад буцаагаад турааж аваад улаан балаар нэг хүрсэлэн засаад тэгээд тэрийг матриц буюу өснөгтөнд байршуулж тэндээсээ өөрөө дүн анализ шинжилгээгээ хийдгээ. За тэгэнгүүт тэрийг системээс шууд автоматар бодоод өгнө. Багш маань ахиж тийм олон үйлдэл хийхгүй тэр цаг заваа сурагчтайгаа ажиллахад зарцуулах болно гэсэн. За ингээд системээс матрицыг доошоо болон хойшоо бүхэл дүнтэй бүгдийг бодоод гаргаад өгчих юм. За энийгээ муу адилхан хэвлэж болон татаж авах бүрэн боломжтойгоор харуулнаа. За хүндрлийн зэргийг бас системээс бодоод өгчих юм. Хүндрлийн зэргийг тухайн хэдэн даалгавартай шалгалт байршуулсан. За тэр даалгаврын хамгийн олон хүүхэд зөв хариулсан хувилбар буюу хамгийн хөнгөнөөсөө хөндрүүгөө байрласнаар харагдана. За энэ дэр хүндрлийн зэрэг болон тайлбарыг системээс автоматар бодож өгнө. За энийг та шууд эндээс уншихаас гадна хэвлэж болон татаж авах бүрэн боломжтойгоор харагдана. За хэрвээ та ялгах чадвар ашигладаг багш бол ялгах чадварыг мөн адилхан системээс нэг бүрслэн гаргаад өгнө гэсэн. Та тэгээ ялгах чадвараа эндээс харж агаад тухайн хүүхэд рүүгээ бас ажиллах бас боломжтой гэсэн. Мөн адилхан ихээсээ бага руугаа. Төрөүний хүндрлийн зэргийг мөн адилхан шинжилгээ хэсгээс сэдвийн гүйцэтгэлээр нь бас хүртэл харах, нарийн харах боломжтой. Сэдвийнх нь гүйцэтгэлийг ойлгоцтой харна гэсэн. Тухайн таны одоо тэр өгсөн шалгалтын 5 даалгаврын хамгийн их олон хүүхэд зөв хариулсан хувилбарыг тийм ээ ямар нэгжийн ямар ээлжийн сэдв бэ гэдгийг даалгавар бэ гэдгийг нь харуулна. За эндээсээ харж агаад манай хүүхдүүд маань энэ сэдв дээр буюу одоо нийгэмшил гэсэн ээлж хичээл дээр сэдвийг ойлгосон 46.115 хувьтай байгаа юм байна. За тэгвэл энэ дээрээ би дасгал даалгавар өгөөд ажиллая гэдэг ч юм уу. Тиймэрхүү байдлаар нь ажиллах боломжтой. Тэгэнгүүтээ энэ эдийн засаг эсрэгээрээ эдийн засаг гэсэн нэг жишээл дээр тийм ээ хүүхдүүд маань илүү их алдаж байна. Энэ дээр илүү их давтлах хичээл хэрэгтэй байна гэдэг энэ сэдвийн гүйцэтгэл буюу хариултын сэдвийн шинжилгээнээсээ одоо яг оруулсан даалгаврууд дээр ажиллаад уншаад хүүхдүүдтэйгээ ажиллаад явах цагаа гаргахад тохиромжтой. За эндээс гадна мөн адилхан шинжилгээ дотор хариултын шинжилгээг гаргаж өгдөг. За хариултын шинжилгээнд дээр бол хариултан дээр ачаал бүтлэг өгдөг багш нарт бол илүү давуу талтай. Даалгавар болгон дээр нь тус усын хариултуудыг гаргаж өгнө. За жишээлх юм бол 1-5 хувилбартай байна. 1-р даалгавар маань 5-р хувилбар маань зөв хувилбар байсан байна. За нийт шалгуулагчдын 50 гаруй хувь нь зөв хувилбарыг сонгосон хэдий ч 20 гаруй хувь нь 3-р хувилбарыг сонгосон байна. Ингээд хэлсэн байна гэх. Эндээсээ хариултын шинжилгээг уншаад бас татаж болон хэвлэж авах боломжтойгоор харагдана.
За энэ дээр бол яг хөө жишээ гаргаж ирж ярихад багш нар маань ийм байж болно. Жишээ нь бол би бага ангийн математикийн багш байсан бол за манай хүүхдүүд нэмэх үйлдэлээ хасах үйлдэлээ алдах юм бол нэг хөлбөр нь гардаг бай. За эрг зэрэг тэмдэгэн дээр алдах юм бол нэг хөлбөр нь гардаг бай. За үржих байх дээр алдах юм бол нэг хөлбөр нь гардаг бай гэх мэтлэнгээр нарийн тохируулаад өгсөн тохиолдолд яг энэ хариултын шинжилгээ багш таны ажлын ач чадлыг хөгжүүлэх болно. За тэгээд эндээсээ шууд хариултаашаас уншаад за тэгвэл энд 20 гаруй хувь нь 3 дугаар хөлбөр дээр сонгосон байна. 3 дугаар хөлбөр дээр юун дээр алдж байгаа хүмүүс байгаа билээ гэдгээ шууд дүгнээд ажиллаад явах бүрэн боломжтой гэсэн. Энэ дээр эрг зэрэг тэмдэгэн дээр алддаг хүмүүс маань 3 дугаар хөлбөрийг сонгосон байна. За тэгвэл хичээлийнхэн дундуур эрг зэрэг тэмдэг алддаг тэр хэсэг дээр нь заавар одоо зөвлөмж өгөө, давтлага өгөө гэж шийдэх юм бол ингээ багш маань ажиллаад явах хүүхдтэйгээ тулж ажиллах бүрэн боломжтой.